Нийслэлийн засаг даргын зүгээс санаачлаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд танилцуулж батлуулсан 100,000 программист бэлтгэх энэ одоо төсөл маань бас амжилттай одоо үргэлжилж байна. За өнөөдөр бол одоо манай Гэрэг Системс компани маань Гэрэг Актим одоо нээж энэ 100,000 программистуудыг өөрийнхөө одоо яг энэ ажлын байран дээр бэлтээд дээр нь одоо яг энэ ажилчдынхаа дунд дадлагжуулаад тэгээд одоо мэдээлэл технологийн буюу цахим энэ дижитал салбартаа бас хүч үзэх ийм одоо боломжийг нээж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол дэлхийн өөрөө тэр чигтээ мэдээллийн урсгал, мэдээлэл технологид суурилсан энэ одоо үндсэндээ төрч бай хувийн үйлчлэгээ бүгд энэ рүү шилжиж байгаа учраас бол манай энэ 100,000 программист бэлтгэх төслийн гол зорилго бол ерөөсөө энэ Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа энэ залуучуудыг өөрсдийнх нь дэлхийн аль ч төвшөнд очиж одоо төвшөнд бэлтгэж дээр нь альва цаг хугацаа орон зайг үл хамааран энэ одоо мэдээллийн технологийн салбарт хүч үзэх энэ боломжийг нээж өгөх ийм одоо зорилго агуулж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн төр гэдэг юм Улаанбаатар хот бэлтгэх тухай бид нар энэ төсөл бол биш. Ялангуяа энэ IT-ийн чиглэлийн мэдээлэл технологид энэ суурилсан аж ахуй нэгжүүдийн том оролцоо энэ хамгийн том чухал байна. Тийм учраас бол энэ төр хөвийн хөвшлийн хамтын ажиллагаа өнөөдөр бидний төрдөө бас нэвтрүүлсэн байгаа энэ цахим Монголын төлөө ямар нэгэн цаг хугацаа орон зайг үл хамааран үйлчлэгээ төргөн шуурхаа чирэгдэлгүй авах энэ боломж руу хандж байгаа томоохон тоо системүүдийн хөлбөрүүдийг хийсэн ийм компани байна. Тийм учраас бол төрийн зүгээс яаж одоо хамтарч ажиллах вэ? Мэдээлэлээ яаж шуурхаа болгох вэ? Төр өөртөө байгаа мэдээлэлээ иргэнээс шаарддаггүй болъё. А дээр нь бивэнийхээ бүх одоо салбар буюу энэ төрийн бүх салбар өөрөө мэдээллийн нэг одоо орон зайд байх ийм бололцоо руу энэ одоо төрийн цахим үйлчлэгээр шилжих ийм одоо зорилготой. Тийм учраас залуучууд маань энэ мэдээллийн технологид суурилсан энэ одоо аж ахуйн нэгжүүд өөрсдөн дээр ингэж санаачлагтайгаар үргэлжлүүлж байгаа явдалд бол нийслэлийн зүгээс бол тойлын талархалтай. Тийм учраас Улаанбаатар хот өөрөө цахим ийм одоо хот болохын төлөө зорж байгаа энэ ажлын бас томоохон суурь болж байна. Энэ хот хэм төрөлд зөвлөсөн бүтэд зочин өнөөдөр 2020 оны 8 сарын байна. За намсрын багш суралц зэрсэн байна. Нийслэлийн засаг даргын өмнө гүйцэтгэгч. Намрын ажлын одоо мэрэгч төвшүүлээ. За энэ 100,000 программист. За нийслэлийн засаг ер нь энэ сүүлийн үед хамгийн их өндөр үйлчлэлтэй болдгоо цалин орлоготой байх болох үед бол бас манай гэрэг яг энэ үрэндээ бол өнөөдөр бас гэрэг академик одоо бас залуучууд маань бас хамгийн том боломжийг хөртөж үл хамааран бид нар хаач дэлхийн аль ч үнцэг болон мэдээллийнхаа технологийнхаа энэ үнэтэй зарчил маань гэрэг надад өгч байна. За юу юмд өнөөдөр хөлдсөн тэгээд тогтдөг юм байхгүй тэг хүн байхгүй мэрэгчлүүд нь байхгүй юм чинь бидний хөвлөлт галцаад эхэлж байгаа гэдэг нь тэгээд бид энд бол ямар нэгэн байдлаар өдөрлөгүүд маань яг өмнөх өдрөөс эхлээд л тэгээд энэ дараа сорилттай байгаа тийм бид бол тэгээд одоо энэ залуу хүн яваад байгаа тийм одоо тасгаар шидэг тэгээд энэ нэг ч тэр одоо комьюнити өрөөд бол цөөхөн хүмүүстэй бид нар угаасаа ажилтнуудтай хилцсэн байгаа. Таны өөртөө залуу гэж бодлоо. Нэг онцлог бол багаар ажиллах хэрэгтэй. Улам сэтгэл сайн ажиллах хэрэгтэй. Багийн заагаад байна. Тэгээд одоо нэгэн даалгавраа асуух юм хийх хэрэгтэй. Сэний садаа биш өөртөө асууж шүү дээ. Хинайцээ бүгд л. Тэгээд одоо Улаанбаатар хотод бид нийслэлийн тэмцээн байх. Нийслэлийн тэмцээн хийх гэж байна. За тэгээд манайд нөгөө хуулийн маш олон